Хөлсөхөлтэй сургуулийн захирал цагдаагийн хурандаа Чингис шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга хурандаа ядамдарч шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн захирал Өлзий Баярнаар хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилгоор хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурлаа. Хөлсөхөлтэй сургуулийн захирал цагдаагийн хурандаа Чингис захиалагч байгууллагын чадварлаг боловсон хүчнэр хангах, сурч ажиллах орчин нөхцөлийг сайжруулах хүрээнд бодиттой дэмжлэг тусалцаа үзүүлсэн болон сургалт судалгааны ажлын төлөвлөлт, зохион байгуулалт, арга технологи өөрчлөлт оруулж буй талаар дурдж цаашд олон ажлыг санаачлан бодит биелэл болгон ажиллахаа улсд үеэр онцсон юм а. Харин санамж бичгийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд их сургуулийн холбогдох нэгжийн багш ажилтнуудыг тухайн байгууллагын шугамар гадаад дотоодын томилтын багт оруулж ажилуулах, сургалтын орчин нөхцөлийг сайжруулан бэхжүүлэхэд хууль тогтоомжийн хүрээнд бодит дэмжлэг тусалцаа үзүүлэхээ шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын удирдлагууд илэрхийллээ. Манай сургуулиас тавьсан саналыг хувь сохиулах их сургуулийн цагаар уламжилж улмаар шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар хүлээж авснаар өнөөдөр ажил хэрэг боллоо гэж бодож байна. Энэ санамж бичгийн нэг онцлог бол өнөөдөр хувь сохиулах их сургуулийн удирдлагын шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн ахлагчийн сургууль, мөн шинж тухайн технологийн газрын шүүхэн шийдвэр гүйцэтгэх судлалт төвд шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагаас санал болгосон зарим аль багшдыг томилж бүрэн бүрэлдэхүүнээр үйл ажиллагаагаа явуулах цаг хугацаатай давтсаж байгаа явдал юм аа. Хамтарч ажиллаад бол бид нэр бол эцсийн дүнгээр байна. Сургаж гарч байгаа аль багш нарын чанарыг, сургалтын чанарыг дэвшүүлэх гараад практикт сайн ажилтан болох энэ тал дээр бол бид нэр эргэлзэх зүйлгүй болсон байна. Багш нар ч гэсэн сэтгэл өөдрөг байна. Ингээд цаашдуд төрөлх сургуулийнхаа удирдлагууд, аль багчид, замун суралцсан оюутнуудаа эрдэм намын амжилт хүсэн ерөөё. Мөн шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн захирал Өлзий Баяр хууль сахиулах их сургуулийн шинжлэх ухааны технологийн газрын шүүхийн шинжилгээний судлалын төвийн эрдэм шинжилгээний ажилтны сонгон шалгуулалтанд ажлын байрны шаардлага хангасан боловсролын өндөр зэрэг мэрэгчлийг мэдлэг ур чадвар туршлага бүхий албан хаагчдыг оролцуулах хүсэлтэй байгаагаа дурдсан юм а. Цааш тус хүрээлэн их сургууль тодорхой хугацаагаар ажиллах боловсролын зэрэг онлайн мэдлэгийг ахиулсан зарим баг судлаачдыг шүүхийн шинжилгээний байгууллагад эргүүлэн татаж дэвшүүлэн ажилуулах бодлогыг баримтлах юм байна.